Юу яц хасаа салчлаа. Чамтай он гаргадаг юм уу? Заороо. За одоо л гэсэн толт хэмэн өстө гэшөө. Ха? За манай эморлиг нэг тавтай морил. Хөөе. Би чам шиг бол эморгүй. Харин ч гой цоглог амт юм аа. Эмор ч гооч алах гэсэн. Уух. Гэр орно хараач бөхөө. Нохоо хороо шиг юм байх юм. Оо, наад хогийн тоглоом одоо л тоглосоор л юм уу? Бойл бойл бойл. Ингиж амьдрахгүй. Юу гэдэг аав ээ? Хараач штэ гэр орно. Энэ юм өвнүүдэ зэгцлээч. Ятач нэг залхацчихгүй байна. So be running like we don't need me dream to be true gives but that I chat khuna be bookly zugar ara song olchino segue So be running like we don't need me dream. Ha! Учин хүний ганц санс мөн тэр гүлгөө яаж юм бэ хөөе? Ээч юм тэр үснэ ингэж ямарод тэр юм ааш. За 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 миний надад замцаа тэрийг авалт үзчихв. Хуцаа даа чи хүний ганц санс оос. Зарсан шүү дээ. You the soul be running like we. Хөө. Чи бүр гэр шатаад шүү дээ. Маш хараа. Өө. Асаа чи нэг өөр юм. Би осон дөрл. Ямар. You the soul be running like we. You don't need me dream. Юу хуцаатлаа энэ? Чам шиг ямархгүй яг хуцаатсан. Чумаад ямар чангадуу тавьд юм бэ? Айл мэл чи уурлаа ш тэнийг минь. Найзынх нь эм орол дуусчаад ш тэ. Тэв чамрахан дуусд хүм да бид. Дуусахгүй байна. Чи шоо ирч шоо. Ри. Ой, бүхүү. Хүн ганцаардаж ядчих чи надад толомоо болчооч тий. Ой. Чи отор юм лайт юм цаашаа өч. Чи нэг хүний найз юм бол найзтай нэг хань олчооч. Хөөе бүхүү. Цаашаа бай. Гэ чамаг ийм нэг тэнэг тоглоом тоолдог болохоор чинь найз хүн чи хаяа явсан юм байна л да. Хөөе. Яа. Тоглодог болохоор хаягдсан биш. Хаягдсан болохоор тоолдог болсон юм за. Намайг ганцаарч явах чи хаана вэ? Хань уулжсэн юм надаа. Тэгээ наа чи нэмэртэй үт юм уу? Энэ л миний хань болд нь шүү. Найз уучлаарай. Гэтэ найз нэг тоглож байна. Хэлсэн юм уу? Хм.
Шууд өргөжлөж тоглочихно. Гац толно. Бид хол молоор аваач ээ. Ой. Энэ өглөө олчлаа хөөе. Болиоч эхэлтээ. Үчи ганцхан тоглоно юу сте хөөе. Хачхуу юм жаах юм. Шал тэнэг хүмүүстэй тарцсан. Өлөөч ээ хөөе. Хөөе. Уцаа. Чи өөрөө явж унтаач тээ. Чи унтаач тэр юм. Уцаа, уцаа хэлсэн цаашаа. Байж. Оо, тэр Мариан голоор яваад өг. Зурагтай гэж. Оо. Стандарт шиг юм. Оо! Бука! Чи юу? Чи яаж вэ? Би яг хочгочих чи яаж вэ? Яасы? Наадга яаж гэм бэ? Үчи чи манайга дандаа ингэдэг юм биш үстэ. Гүү зэр нь ямар амаа тийм? Ямар вэ? Яач вэ? Ямар санагч вэ? Хогийн байт юм байна. Ойлголоо. Баярлалаа. Ой. За, би чи хөөе. Тайшл тайшл анда. За, тайшл тайшл анда. Муухай гастай. There is a house built out of stone. What are those walls and windows? Tiles and chairs. Миний гоочлоош. Чи хүртэл ихтэй манайга одоо хүртэл мартцсан гэж бодоё яваад дим шүүстэ. Кошт. Мэн ч гэсэн хай амар санд шьд. Сэтгэлийн шархаж чанда цаг хуцаа л идэх юм. Шууд мартны хизээч байхгүй. Цаг хуцаал чамаа юмжилнэ гэж. За. Тэч өсөр. Шинэ он гарах чинь. Хон гарах чадад ингээл суудах юм уу? Ош, анда. Тэ ширээ засна, ёлкны мод авна. Гэр орноо төгчүүлнэ. Очноо ажил нь штэ. Ингээ бараагаа суудах юм уу? Хм? Ой. Чам дээр мөнгө байна уу? Зия. Бид нэстэ. Хасса. Хасса хүш. Чот яагаад юм цагаан гацур авцгаа? Харин гоё уустий яралтай. Хм? Гүн чи ногоон байдаг үсттэй. Тэгэл айл болгол ногооныг тавьчихсан штий. Яа тий ганц удаа цагаан л авчихсан. Сайн. Гүн тий хараач. Чи яагаад заавал юм цагаан гацур дээр тэгээ юм цагаан тоглоом авчиж байгаа? Энэ Гүн яхад ингээл гоё өнгө дагуулж ийд сүртэй харагчаас тайр. Мөн классикараа энэ ч тэглэж бэлгэтлийн чанартай өө. Бүх юм гоё гэгээл цагаанаа хэлчихсэн штэ. Эм уулаа мартаж чадах ч. Хөөе. Шансууд би нэг юм асуучихо. За. За, өнөөдөр ч юм уу. Өнөөдөр баяр өдөр штэ, тэ. Тэгвэл өнөөдөр найз охин чи гинт залгаад хоёлаа олцъя гэвэл яах вэ? Ста. Ястаа очихгүй зөө амлчээ би чамд. Ястаа хизээч тэр мэдгүй би бүр дорсохчгүй. Тэлээч би чамаа ингээ ганцаар гэж яаж орох юм бэ? Инг шинэ онгарахчих гэж. Тань балер юм гэдэг. Илүүсөө. Яг уу. Би гоё гоё тий. Гоё. Яа, сахит нэ. Хөөш. Одоо нөгөөч юу гэх нь сонсё тий. Өнөөдөр сайхан тань яах хөө. Боджос. Ой. Боч яасан бэ хэдэн минут? Одоо ард нь гэдэг. Яа та мчиж чад. Яасан бэ дуу? Дуусах. Яа та мчиж чад. Энэ зүрх бууцныхаа цагийг бодвол. Бууц болоо. Нас нь л орч. Яцэн тэр.
Үй. Хач ча. Ой, нэг юм болсон. Юу? Амар чухал. Баларсан. Ээж дотод болдог. Ээж чи гадаад байгаа шүү дээ. Ээж гэсэн ээж биш ээ. Эмээ, эмээ. Ясаж чухал болохгүй ч гэсэн. Эмээ чи хинтээд байгаа шүү. Яасан зүгээр үнээр л хэч. За за да. Найд зөвхөн залгатай. Хамт оноо гарах хэрэгтэй. Хөө. Чи чи сая энд юу гэдлээ? Юу гэдлээ чи чи? За. За тэгээд чи цаг хугацааны ихэр бүгдийг мартчихдгийг гэж тий. Тэгээд чи мартчихсан шүү дээ найз хайлсныг. За. Найд хамтаа шүү. Ямар. Үштэй би ганцаараа явах юм. Чи яг тэ гоё оноо гарах хэцэлтэй ганцаараа чадсан шүү дээ чи. Хөө хөө. Хитээд байгаа. Хамтаа шүү. Хөө. Концерт цараг шүү дээ. Шинэ нэг юм бүх. Цац. Оны ихний тоглолт байна.